Ямар сайхан гайхамшигтай өглөө вэ? Урьд шөнө би үнэхээр гайхалтай сайхан амарч чадлаа. Энэ өдрийн эрчим энергийг өсгөх affirmation бичлэгээрээ уулзаж байна. Өдөр бүр сонссноороо таны эрчим энерги эергээр цэнэглэгдэж, амьдралыг амар амгалан, аз жаргал, сайн сайхан зүйлээр угтах болно. Үгийг давтаж хэлэх юм уу, дотроо бодон төсөөлөн хүлээж аваарай. За, ингээд амжилт хүсье. Би дүүрэн энергитэй байна. Би дүүрэн энергитэй байна. Өнөөдөр сайхан өдөр болно гэдэгт итгэлтэй байна. Өнөөдөр сайхан өдөр болно гэдэгт итгэлтэй байна. Би зорилгодоо хүрэхэд хэрэгтэй урам зоригоор дүүрэн байна. Би зорилгодоо хүрэхэд хэрэгтэй урам зоригоор дүүрэн байна. Би эерэг давтамжаар өөрийгөө дүүргэж байна. Би эерэг давтамжаар өөрийгөө дүүргэж байна. Би бүх зүйлд талархаж байна. Би бүх зүйлд талархаж байна. Би өөрийн ур чадвартаа итгэлтэй байна. Би өөрийн ур чадвартаа итгэлтэй байна. Би гайхалтай зүйлс болно гэдэгт итгэж байна. Би гайхалтай зүйл болно гэдэгт итгэж байна. Би анхаарлаа гол зүйлдээ зориулж чаддаг. Би анхаарлаа гол зүйлдээ зориулж чаддаг. Би урам зориг, эрч хүчийн эх үүсвэр юм. Би урам зориг, эрч хүчийн эх үүсвэр юм. Би амжилттай нэгэн. Би амжилттай нэгэн. Би амжилтын нэг хэсэг. Би амжилтын нэг хэсэг. Би үргэлж шинэ боломж туршлахад бэлэн байдаг. Би үргэлж шинэ боломж туршлахад бэлэн байдаг. Би бүтээлч ба үр дүнтэй. Би бүтээлч ба үр дүнтэй. Би ямар ч шалгуурт бэлэн бөгөөд эерэг эрч хүчээр дүүрэн байдаг. Би ямар ч шалгуурт бэлэн бөгөөд эерэг эрч хүчээр дүүрэн байдаг. Би ажил амьдралаасаа эрч хүч, урам зоригийг авдаг. Би ажил амьдралаасаа эрч хүч, урам зоригийг авдаг. Би хүчирхэг, ур чадвартай нэгэн. Би хүчирхэг, ур чадвартай нэгэн. Би амжилтыг жолоодож байна. Би амжилтыг жолоодож байна. Би тогтмол өсөлт хөгжилтийн замаар явж байна. Би тогтмол өсөлт хөгжилтийн замаар явж байна. Би дэлхийд байгаад урам зориг авдаг. Би эх дэлхийгээс урам зоригийг авдаг. Би шинэ санаа гаргалгаагаар дүүрэн нэгэн. Би шинэ санаа гаргалгаагаар дүүрэн нэгэн. Би эерэг хүмүүсээр хүрээлүүлдэг. Би эерэг хүмүүсээр хүрээлүүлдэг. Би зорилгынхаа замд явж байгаадаа итгэлтэй байна. Би зорилгынхаа замд явж байгаадаа итгэлтэй байна. Би өөрийнхөө шилдэг хувилбараас урам зориг авдаг. Би өөрийнхөө шилдэг хувилбараас урам зоригийг авдаг. Би өөрийнхөө шилдэг хувилбараас урам зоригийг авдаг. Би өөрийн зорилго мөрөөдлөө. Биелүүлж чадаж байна. Би өөрийн зорилго мөрөөдлөөсөө эрч хүч, энерги авдаг. Би мөрөөдлөө төсөөлөн бодож, түүнээсээ аз жаргалыг мэдэрч энэ өдрийг эхлүүлж байгаадаа сэтгэл дүүрэн байдаг. Би амьдралыг мэдэрч байгаадаа талархаж байна. Энэ амьдрал ямар их гайхамшигтай билээ. Би өндөр эрчмээр гэрэлтэх бэлэн байна. Би өндөр эрчмээр гэрэлтэхэд бэлэн байна. Би оршихуйн нэг хэсэг бөгөөд оршихуйн эрчим энерги урсгал ертөнцийн хуулинд захирагдаж би өөрийн амьдралынхаа зорилго мөрөөдөл үүрэг даалгаврыг ухамсарлаж өөрийнхөө мөрөөдлийнхөө амьдралаар амьдарч чадаж байна. Энэ өдөр гайхалтай болно гэдэгт итгэлтэй байна. Өглөө бүрийг аз жаргал, амар амгалан, эрч хүч, урам зориг дүүрнээр эхлүүлж байгаадаа талархаж байна. Би бол азтай, одтой, элбэг хангалуун, аз жаргалтай нэгэн юм. Та энэхүү аффирмэйшнийг өдөр бүр сонссноор өөрийн далд ухамсрыг энэхүү үгсээр програмчилж өөрийн амьдралаа эерэг эрчмээр солих боломжтой. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай. Bye.